бол зүгээр нэг хуулинд өөрчлөлт оруулаад хаях асуудал биш л дээ. Үнэхээр Монгол улсын одоо Монгол улсын үндэсний аюулгүй байдал, эдийн засгийн аюулгүй байдалд одоо ноцтой аюул учирсан харанхуй дэлдэж байгаа асуудлууд их байна. Сая одоо би тээр хар тамхины талаар асуусан. Монгол улсын далд эдийн засагт байж байгаа 20 тэрбум төгрөг одоо энэ хар тамхинд зарцуулагддаг байсан бол 113 болчихжээ. Илүү заяа сайдаа. Эрүүгийн хуулинд өөрчлөлт оруулаад ингэж болчлоо гэж ингэж бодож байгаа бол том эндүрэл болно. Хар тамхи гэдэг юм чинь бол Монгол улсын эдийн засаг одоо энэ Монголын ирээдүйд одоо маш их том хортой юм үйл явдал учраас энийг яриад байгаа ш. Ийм цөөхөн минутанд одоо би энийг ярихаас өөр арга байхгүй. Маш их болго ярихаас болоод энэ Батмын 40 зөвлөмж гэж байгаа. Энэ 40 зөвлөмжийг ингээд уншихад үзэхээр бидний хийх ёстой ажил ш. Саарал жагсаалтанд бол тэр нэг үл хөдлөх хөрөнгө, тэр нэг үн чулуу молоо гэдэг юм дөрвөн төрлийн юмар хязгаарлах юм бол маш том эндүрэл болно. Саарал жагсаалтанд ягаад орсон гэхээр энэ одоо гемт хэрэг толгоцсон усуудаа та нар холбогдох арга хэмжээнүүдийн шийтгэлийн үзүүхийг өгөхгүй байна. Энэ тулгымцсан одоо энэ гемт хэрэгтэй холбоотой өмч хөрөнгө гэдэж авсан энэ юм чинь шудрах шуугаар шийдэгдэхгүй байна гэсэн юм байгаа. Дээрээс нь маш том одоо энд бид нар бодох ёстой асуудал энэ гадны хөрөнгө оруулагчтайгаа хил хамаа олох асуудал. Ийм ийм маш их олон асуудлууд байгаа даа байхгүй юу? Тэгээ бид нэг дөрвөн асуудлыг л шийдчихээр л одоо бүх юм их сайн сайхан болчихсон саарал жагсаалтаас гарчихна гэж. Яг ярих юм бол энэ дөрвөн асуудал дотчиж саарал жагсаалтад оруулах тийм асуудал бол байхгүй. Ингээ ярих юм бол маш их юм байна л да. Тэгээ одоо энэ яг уу урсгалаар ажигсан асуудлыг яг нөөтийн урамшууллын системийн далд эдийн засгийг ил болох. Энэ ягаад далд эдийн засаг гэж яриад байна гэхээр энэ мөнгө хаалчны далд эдийн засаг дээрээ явагдаж байгаа шүү дээ. Энэ нөөтийн урамшууллын систем гараад энэ 15.7 байсан энэ далд эдийн засаг бол 9.2 болж буурсан байна. Энийг бид дахиад буурна гэж хүлээлттэй байж байгаа. Ягаад гэхээр сая татврын одоо багц хууль аж ахуйн нэгжүүд үнэхээр одоо тийм таатай нөхцөлийг бий болгож байгаа. Гихмитийг одоо цаашаага авч хэрэгжүүлэх асуудлууд бол их байна шүү дээ. Энэ болгоныг л одоо бид нэр авч үзье гэж ингэж яриад байгаа юм аа. Ер нь бид нэг тэгээ цаашаа хаашаа яваад байгаагаа одоо бас тодорхой болох цаг одоо болцсон байна. 90 онд одоо зах зээлийн эдийн засаг шилжнэ. Одоо бүгд өмчтэй болно өмчил гэсэн. Юу өмч өвчил гэж явуулсан. Өвчилсэн. Кетгэн хүнд очсон. Дараа нь төр дөмж байдгүй маа. Төр оролцдгүй маа. Төр битээ оролц гэсэн. Төрийн зохицуултаа хайсан. Өнөөдөр ингээ Монгол дампуурч байгаа. Тэгээ хаашаа яваад байгаа. Энэ хугацаанд валютын сангийн хөтөлбөр 6 удаа орцсон. Саарал жагсаалтанд 2 удаа орцсон. Гэхдээ бид энэ саарал жагсаалтанд ороод байгаа улсууд энэ заавраар л яваад байгаа шүү. Тэр Америк, тэр Англи, Канада, Австрали гэдэг. Гэхдээ ийм юмнууд байгаа байхгүй. Тэгэхээр одоо нэг тийм дөрөвхөн юм өгсөн энэ одоо энийг л одоо хийчихвэл сайн сайхан болчихно гэж ингэж эндүршгүй хэрэггүй. Бид нэг 30 жилийнхаа явж ирсэн үед замдаа одоо дүнэлт хийх хэрэгтэй. Одоо өнөөдөр энэ дотор ярьж байгаа усууд бол маш их буруу яриад. Гол юм олж ят оншаа бол зөв тогтоохгүй шүү дээ. Ийм ийм зүйлүүдээр анхаарах шаардлагатай. Тэгээд энэ асуудлыг олон дахин ярих шаардлага гарах байха. Дэн дээрээ ярья гэж бодож. За, зарчмын зөрүүтэй сандын томилор гүшүүд үг хэлж дууслаа. За, одоо санал